Самбсон олсолт өөр Юкатаминг англи хэлний дуулаа байхныг хэвэл тавтам барилна. Энэ хэл дээр урт ихшгтэй өгсөн зарим дагрууд үүсгэ. Ин эд э дагрууд урт ихшгтэй шидэт и тэ үгдээр хэрхэн залхахдгийг харъцагэ. Биг гэдэг үг үүнтэй урт ихшгтэй тэгэд и н шидэтийгээс урсан За энэ дээр харин ing дагавар энэ залгахын тулд яах вэ? Сүлийн e бөгөөд чидэтийг орхиод тэгээд араас нь дагавар залгана. Мөн ed дагавар залгамаар байвал сүлийн e-ийг орхиод тгээ залгана. За er дагавар дээрч муу атал. Ийм хэдэн ийм байдлаар залгах нь байна сүүлийн тэр и буюу шидэт бид нар сурсанар те орхоод тгээд араас нь давруудаа залгаа. За тэгвэл одоо богино ихшгтэй бүгөөд урт ихшгтэй үгүүд үгс дээр одоо энэ гурван төрлийн даврыг залах сурсан юм чин уртаг буюу богино ави хоёулын нэг дор хэлж нэгтлээ тасгал хийцгээе. За writing writing тэ нэг үсгний зөрөө ерөнхийдөө бол бүхэл бүтэн авиа буюу утхыг аа бутхын ялгаа гаргаж байгаа. За энийг яаж хийх вэ? Тэгэд мөнгө нэг pine энхөр богн явяа тэ тэ. Тэр ихний а үсгэн богн э тэ. pint pop packed diner dinner За яг имирхөө байдлаар. За энэ сүлийг яаж хүлхүү? Тэгэд нэг үсэг нэмчгээр бас яаж хүлхүү. filler filler Тэг. За одоо та бүд дүнхэд бол богн их шиг урт их шиг авиа авендэр юм хэд ялгаг ойлго ойлгоцог гэж найдаж байна. За тэгвэл ганц хоёр өгүүлбэр өгүүлбэр дэрглэж үзье. We made lunch. We made lunch. За одоо энийг тушаад үзээрэй. За болж байгаа болж байна тий. За тэгэл энэ та бүгд хэлэт үцээрэ be here on time энд энд цагтаарээрэ тэ be here on time за тэгээ бас түргийн хэлж үцээрэ эдгэр үйлбэрүүдийг we made lunch behind time he jogged fast за болж байгаас тэ за энд тэр дагуу руу За энэ хичээл та бүхэд ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Дараагийн хичээл дээр уулзцай.